За хай өнөөдөр 6 сарын 10 тэгээд манай хичээл ерөнхийдөө амарчихсан байгаа. Тэгээд хичээл амарсан гэртээ юу хийж ийнэ вэ гэхээр гэртээ юу ч хийхгүй зүгээр донтоод байгаад байгаа. Тийм болохоор би өөртөө ингээ 1 сарын жоохон хөдөлгөөнтэй байх челленж эхлүүлээд байна. Энүүгээрээ яах вэ гэхээр ерөнхийдөө гоё уул руу гараад бусад өдрүүдэд дээсмэс үсрээд тэр далмаараа ер нь бас жоохон турах байх гэсэн найдвартайгаар өөртөө 1 сарын юм гоё челленж эхлүүлж байна. Тэгээд энийг бас хараад бусдууд нь тий бас зүгээр ахаар гээд бас дагаж гоё уул молногаараа дасгал хөдөлгөөн хийвэл хин хиндээ хэрэгтэй гоё байхаа гэж бас бодож байна. Би уг нь өмнө 7 хоногт ингээ гарыг гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь айгүй битүү бороотой бүрхэг тийм өдрүүд байсан. Тийм болохоор гэрээсээ гараагүй. Тэгээд энэ 7 хоног нартай дулаахан байгаа учраас ууланд гарыг гэж би бодлоо өнөөдөр. Тэгээд би ер нь бол өдөр болгон яхаа ууланд гарахгүй нэг 7 хоногт 2 удаа ч юм уу ууланд гарыг гэсэн бодолтой байна. Доотлол нь 7 хоногт 2 удаа ууланд гарыг гэж би бодож байна. Тэгээд бусад өдрүүддээ дээсмэс үсэрдэг ч юм уу, гарч алхдаг ч юм уу, тэрээгээ бас ямар нэгэн байдлаар заавал бичлэг хийж баталгаажуулаад багч вэ ихч вэ заавал ер нь бичлэгээ аваад тэгээд ерөнхийдөө энэ бичлэгэндээ оруулъя гэж бодож байгаа. Тэгэхгүй бол бас ингээд тий нэг залхуур бол залхуурчдаг учраас бичлэг хийж ерөнхийдөө өөрийгөө тий барьцаалж ийн гэсэн үг шүү дээ. Тийм тэгээд 7 хоногт ерөнхийдөө хэдэн өдөр хөдөлгөөнтэй байж чадсан байна эсгээ бас яг тий сарын дараа бүгдээрээ яг анализ хийж нэг харахад болох байх гэж би бодож байна. За тэгээд би ер нь бол тэр нөгөө нэг дугуй цагаан гэдэг оргил гэж ярих нь зөв гэдэг хэсэг рүү гарыг гэж ерөнхийдөө бодож байна. Тэгээд тэгтээ тийшээ өмнө нь ерөөсө гарч байгааг болохоор яг хэр хол байдаг, хэр удаан хугацаанд явах энтер гэдгээ сайн мэдэхгүй байна. Тийм учраас өнөөдөр яг тийшээ гарч чадахгүй гэдгээ сайн мэдэхгүй байна. Ямар ч ажил болох гарахыг хичээн. Тэгээд одоо бол цаг 1 цаг болж байна. Тийм болохоор ерөн хүмүүс уулнаас бууж байгаа байх гэж бодож байна. Өглөө эртмэрт гарсан хүмүүс тийм болохоор харцангуй хүн багтай тохиромжтой байх бах. Тэгээ одоо яг гадаа ид халж гин. Тэгээд яг ид халж явах үед бас мод руу орчих учраас сэрүүхэн байх гэж бодож байна. Гадаа одоо 25 градус байна гинэ. Өнөөдөр нэлийн халж байгаа юм байна. 25 градус. Тэгээд 1 цаг болж байна. Хэдэн цагт бутаж бууж ирэх нү, яах нү их нү гэдгийг ямар ч тач бүгдээрээ бичиж. Тэгээ ямар ч тач бүгдээрээ уулан дээр очиод уулзъя. Ямар ч тач уулахаа ингэрт хүрээд ирсэн байж байна. Тэгээд энд ингээд гоё юм бариад тэр мөр ард юм барьсан байна. Тэгээд зогсоолын төлбөр нэмэгдсэн байна. Цагийн хязгааргүй 2000 байсан. Сүүл 3000 болсон байсан. Өнөөдөр 4000 төгрөг болсон байна. Гэхдээ энэ цагийн хязгааргүй гэдэг нь яг надтай таарсан тий. Буцаад хизээ яг гарч ирэх нь тодорхойгүй хүмүүст бол айгүй good deal юм шиг санагдаж байна. Цагийн дараач муугаад ирж магадгүй, 2 цагч болж магадгүй, өдөржинч болж магадгүй. Бисээ Google Map-аас дугуй цагаан хүртэл хэдэн километр байна гэдээ харсан чинь 3.2 км гэж байна. Тэгээ замдаа бас бус дүүргэх цэг
байгаа гэж тиймэртэй зааж ийн. Тэгээд 3.2 яг бодсноос бол ойрхон юм шиг санагцаа 3.2. Би баруун 4-5 км юм болов гэж зүгээр яагаад ч юм бодсон байсан. Тэгээд өнөөдөр бол гарчхаар юм шиг санагдчих. 3.2 км хэр удаан явах юм бол. Тэг цаг гарan 2 цаг гарan ч юм уу явах байх гэж бодож байна. Тэгээд хүмүүс бол бас ихч биш багч биш байна. Тэг ямар ч тач миний урд бас яг эндээшээ уул руу орж байгаа хүмүүс байна. Энэ хүмүүс бас бодвол бас тийшэл дугуй цагаан руу л явж байгаа байх гэж бодож байна. Эднэрийгээ дагаа явхад болох байх. Тэгээ угаасаа энэ тод замаа л дагаа явах юм шиг байна. Тэгээ уул руу ороод ондоо мань болохгүй бол зүгээр Google Map-ыг хараад явчих юм байна. Ондоо мань байхгүй болвол тэгэл хамгийн тод замаа дагаад л явхад болох байхаа гэж бодож байна. Тэгээ жоохон дээшилж агаад энэ нөгөө нэг юу гэвэл горхинд нь жоохон толгой ороод малгайгаа норгоод алхахяа гэж бодож байна. Ингэж харагдаж байна. За би тэгээ замдаа ингээд баг багаар бичлэгнүүдээ хийе явнаа. За би явсаар л байна. Сая нөгөө нэг том уртгүүрийг давсан. Тэгээ тэндээс бол 2.8 км дугуй цагаан руу гэж хэлсэн. Тэгээ зүрөөд бууж байгаа хүмүүс айгүй их байна. 10 жилийнхэн айгүй их байна. Усаар байлдаж гин, булбул тоглож гин. Тэгээ хажууд горх урсаад. Тэгээд модон донд болохоор арай сэрүүхэн айгүй гоё байна. Би өмнө нь яг энэ модон дээр ирж исэн. Энээс цаашаа ер нь л яг явж байгаагүй юм байна. Энэ дээр жоохон суугаад хаяа. Одоо тэр хүмүүс явж байгааг. Энэ хоёрыг барыг тийш очих юм шиг. Энэ хоёрыг дагаа явах болох юм шиг. Угаасаа гэхдээ энэ хараа хамгийн том өргөн бүдүүн замаа дагаад явхад угаасаа очих юм. Хоо тэнд юу вэ? Нэг юм happiness гэнэ. For happiness гинэ. Ийм гоё байна. Одоо яг харах юм бол миний энэ талд нэг юм уул байна. Нөгөө талд бас нэг уул байна. Яг ингээ хоёр уулын голоор явж ийн. Тэгэхэд энэ цэцэг мэцгийг хардаа. Энэ цэцгийг бас хардаа. Ямар хүрх юм бэ? Яа. Би ихтэй яалтч амар хөдөлгөөний дутагдaltaй. Амар амсгатаад. Би одоо бүр амар гоё газар ирсэн байж наар та. Тэндээ сандалтай юм байна. Тэндээс бас хүмүүс алхаж байна. Тэнд тэмдэгт байна. Тэрийг очиж харъя. Дугуй цаа одоо 1.76 гинэ. Бараг талтаа орсон юм шүү дээ. Тэгээд өөр юм алхдаг замууд бас байгаа юм байна. За одоо бүгд ийш явах юм байна. Дугуй цаа 1 км 76 1.76 болсон гэж. За дараагийн тэмдэгттэй таарлаа. Дугуй цаа 1.4 км гэсэн байна. Горх.
харагдаж байна. За ер нь бол эрэхтэй гар нүрийн жижигхэн альчууртай явмаар юм байна. Хөлс мөлсөө харчих. Тэгээд өөрчтэй. Бацаач гар нүрийн альчуур бол заавал авах хэрэгтэй юм шүү. Тэгээд дээшлэх тусмаа зам нь ийм их харагдаж байна. Чулуутай ийм модны үндэстэй болтой юм байна. Тэгээд зарим хэсэгт нөгөө нэг уулын ус урсаад жоохон халтаргаатай тийм замууд бас байна. Хүмүүс бас нэлийн зурж байна. Хараад уул замын хараа. Дахиад нөгөө баг үндэс чулуунууд. Стогоор. Өөртөөгөө яг ингэж гоё чанартай цаг өнгөрүүлээгүй амар удсан байна. Амар сансан байна. Хичээл намгаал гүйдсэн. Ингэж өөртөөгөө бас гоё цагийг өнгөрөөх. Айгүй гоё. За би одоо яг хэдэн километр явж байгаа мэдэхгүй байна. Ямар ч тач жоохон амрыгээд сууж байна. Тэгээд явах тусам зам бас ингээд дэше их золж байгаа болохоор биеинд айгүй хачаал ирж байна. Айгүй амьсгаатж байна. Бүр зүрх бүр лүг гэд айгүй хордтой цохилоод эхэлж байна. Тэгээд жоохон амрый. Тэгээд энэ дээшлэхээр бас сүлжээг болчдөг юм байна. Одоогоор миний утсаар сүлжээ байхгүй байна. За дээш явцгаая. Одоо 2700 гэнэ. 2.7 км намартай шивцэн байгаа маань. Тэгээд одоо ярцчлаа юм байна. За би ямар тач гараад ирлээ. Амар гоё байна. Яг ингээд явж байгаа л гинт ингээд зам нь ингээд тэгшрээл ирд юм байна. Тэгээ яг юм тал дээр байгаа юм шиг гоё тэгшгэ. Тэгээд тэр талбай нь бүр айгүй том юм байна. Ингээд хэсгийн газар юм тэгшг юм биш. Нэрэн том газар ингээд нийлэнгүүдэд тэгшг юм болоод ирд юм байна. Тэгээд энд гоё гуц муцтайгаа ирээд хөвтөж мөвтөл бүр аюу гоё юм байна. Тэгээд энэ 3-4 саад хийсэн байна. Энд бас нэг хан ардын хөшөө байна. Тэгэл яг энэ дээр ирээл миний ус бас яг дуслаа. Яг энэ дээр ирсэн чинь цагаагаар бүр амар гоё. За би тэгээд өглөө нэг үлсэхгүйсэн болохоор нэг өндөг талах хийдэг гарсан. Тэгээ үлсэж магадгүй хэрэг өндөг талах авчирсан. Тэрийг идий. Би бас суух юм авчираагүй юм. Тэгээд суух жижигхэн юмтайгаа ирвэл бас аягүй хөрх юм байна. Тэгээд би одоо энэ сааднаасаа гараад жоохон чаашилж байгаа нэг сүдэртэй газар олж сууя гэж бодлоо. Болвол шууд газар суугаад болохгүй бол энэ цамцан дээрээ суучих гэж бодлоо. Би тэг ямар ном уншиж байгаа вэ гэхээр энэ амтны ферм гэдэг номыг уншиж байгаа. Тэгээд дөнгөж эхлүүлээд 3 дугаар бүлэг дээр явж байгаа. Тэгэд нэг бүлэг уншаад тэгээд доош буцгаая.
За ингээд бүгдээрээ бууцгаая. Одоо 3 20 болох чинь. Тэгээд энэ дээр угаасаа бас сүлжээ барьдгүй юм байна. Энийг бүлгээ уншчлаа. Та нар хэрвээ бас ном уншия гэж бодож ивэл энэ амтны фермийг уншаад үзээрэй. Цөөхөн үстэй нэг 200 хүрэхгүй. Тэгээд бүлгүүд нь жоохон болохоор уншаад аюу ихтэйхэн амархан уншигддаг төрлийн ном шиг надад санагдсан. Нийт 10 хэсэгтэй тэгээд 140 суудсан юм байна. Тэгээ нэг бүлгэн ойролцоогоор нэг 15 үстэй юм уу? Тэгээ буцхай. Сая бас сүлд хүмүүс зөндөө нэмж дороос орж ирсэн. Тэгээд гарч ирэхэд 3.2 км, буугаад бас 3.2 км. Ингээд ерөнхийдөө бол 6 км гарна л ерөнхийдөө өдөр талхаж чинь гэсэн үг шүү. Тэгээд зүгээр бас шулуун зам биш учраас би энд ирэх ачаал нь бас хамаагүй өндөр. Тэгээд гоё байгалд амар гоё. Тэгээд яг энэ дээр гараад ирэхээр бас амар гоё юм байна. Тэгээд гэртээ ари буцгаая. За одоо би буугаа явчихин. Тэгээд буугад бол мэдээж харцангуй хурдан байна. Зүгээр ингээл доош уруу талгаруудаад. Тэгтээ бас болгоомжтой явахгүй бол нөгөө нэг амар том чулуу үндснүүд байгаа болохоор янз бүр хөлөөд алималик гიშгүүл бас аюултай. Тэгээд яг буухад бол ч амар гоё юм байна. Би хүртэл ингээд амар сэрүүтцэн. Мод хүртэл өөрөө айгүй гоё. Сэрүүхэн болцсон юм шиг санагдаад амар гоё юм. Тэгээд хамгийн сонирхол татж байгаа юм нь маргааш би булгарахгүй юу гэдэг дээр л их сонирхол төрж байна. Би булгарах магадлал 50%, булгарахгүй байх магадлал бас 50% гэж би бодоод байна. Булгарч бас магадгүй ч юм шиг. Гэтэ бас үгүй ч юм шиг. За тэгээд дараагийн өдрүүдээр уулзъя. Бай. Дэйник ямартай чимэрхүү байла. 6 гаруй километр ууланд алхсан. Эхний өдөр бол хангалттай гэж би бодож байна. Бай.